Эрхэм үнд үзэгчдээ, эрхэм үндэд наадамчдаа. Өмнөх студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний хөрөнгө нийлүүлэлтэй хамтран уудам нэлгэр Монгол хөрөнгө мэн алс уран алтай нутаг болох Баян Өлгий аймгийн өлгий хотны зохион байгуулагдаж байна. Алтай тавтан бүгд 2019 засгийн газрын баруун бүсийн хөрөнгө мөрдийн хөрөлдааны гүрэн ихээр нь бэлтгэн өдөөлж за Монгол 6 насыг нь үзэгч та бүхэндээ хүргэсэн бол энэ өдөр үзэгч та бүхэндээ эрэлхий 6 насны хөрөнгө мөрдийн хөрөлдааныг бүрэн ихээр нь бэлтгэн өдөөлөхөд бэлэн боллоо. За Монголын мөрөнд спорт уяачны холбооны санслаахын дагуу засгийн газрын шийдвэрээр Баян Өлгий аймаг зохион байгуулагч баруун бүсийн хөрөнгө мөрдийн хөрөлдааны эрэлхий дэдлэсний мөрдийн хөрөлдаанд газар газараас суулгарсан 26 хөрөнгө хөлгүүд үрдгүүлээд гарааны дурхаар хөдөлсөн байна. За энэ дэлгэцний харагдаж байгаа 69 номертэй мөрдсөн сайхан хээр азраг бол одоо Сэлэн аймгийн Жогсон сумын Монгол улсын алдарт юу яаж Нямдэлгийн Баатарын хөрдөн хээр азраг одоо мөрдсөн байгаа харагдаж байна. За Баатар уячиг бол одоо алдарт Пума хул азраг арын үзэгчтэй охин амтахгүй замтна. Уул гарал бол одоо Ховд аймгийн уугуул юм одоо хүм байгаа. За ингээд Баян Өлгий аймаг зохион байгуулагч вэ баруун бүсийн хөрдөн мөрдийн хөрлдөөн Монгол төрийн хөрс ингээд наадамд одоо хайргадд төрүүлсэн хөрдөн хөлгүүлээс ихсүүлээд Монголын шүшэл хөрдөн мөрдийн их хурд хөрлдөөний яваа одоо Хайр гарахнаар хурдлсан хүлгүүдгээд олон зуутай хурдан хүлгүүд ус одоо үрэлцэн ирсэн үнэхээр чансаа өндөр өргөн дэлгэр сайхан наадам инх одоо зохион байгуулагдаж өнөөдрийн хөрсөнгөл наадмын эрэлхий дээднэс тиймэрхүү хурдан шанд шилгах хурдан өмнө өгөөд гарааны зурхаараа хөдөлж төхөөрөмжөндөө хурж байгаа дургам бичиг үзэж та өхөн дэлтэн гарч байна. За хурамсдлгий одоо хур хайрлсан байгаа. Энэ одоо Баян Өлгийн нутагт үрэлцэн ирсэн наадамт нь төмнийг аргагүй бол одоо наадаж байгаас юм эсэн ийм одоо сайхан өдөр тохиолоо. За 20 жил өө Монголын мөргөн спорт уяачдын холбооны санслаахын дагуу засгийн газрын шийдвэрээр Баян Өлгий аймаг зохион байгуулагч баруун бүсийн хөрөнгө мөрдийн хөрөлдааны эрэлхий дээднэс тиймэр гарааныхаа зурхаас нэгэн зэрэг сайхан хэрэгтэй. За энэ хамгийн ард талд нь одоо сайхан хээрмөр одоо гараад ирсэн өшөөлж байгаа Ховд аймгийн Чандмын сумын Монгол улсын алдарт яаж Батчулууны өрөөлтийн хөрдөн хээрмөр одоо гараад ирсэн байна. За Хүн аймгийн Тотон зөнгөл сумын Монгол улсын Төмөрбатан байж Төмөрбатан гал удрахын дэрсэн ууган баяр одоо хоёр азраг мөрдүүлсэн хүрэн азраг нь нэлээ ойхон тал өршөөлж байгаа харагдаж байна. За мөн одоо энэ ягаан замстай хөвгөтэй ягаан замтай хөвгөтэй сайхан алтар алтар одоо гараад ирсэн өшөөлж байгаа энэ Говьлтай аймгийн Дарын сумын хугуул Цэгмэдний гүнчи зүрэнгийн хурдан алтар алтар одоо гараад ирсэн өшөөлж байгаа өдөрийн хэдэн бүх хазрагны хамгийн ард талд нь ногоон алаг өвцтэй хөвгөтэй сайхан алтар алтар гараад ирсэн өшөөлж байгаа Баян Өлгий аймгийн Алтан зөгт сумын хугуул Эрхнаатын хурдан хар алтар одоо гараад ирсэн өшөөлж байна. Баян Өлгий аймгийн мөрөнд спорт уяачдын холбооны нарийн бичгийн дараа Эрхнаатын хурдан хар алтар бол одоо энэ аймаг сумар нутгатаа 20 гаруй харагдаж төрүүлээд байгаа ийм одоо хурдан хөлөг байгаа. За улаан ширхтэй үгтэй заахан заснал бэлтэ хонгормор гараад ирсэн өшөөлж байгаа. Энэ бол одоо цагдаагийн нүдлийн хурдан хонгор халдсан мөрөөр гараад ирсэн өшөөлж байгаа харагдаж байна. За ингээд хурдан хэрлий дээднэс тиймэрхүү хурлааны хөнгөндөөр Ховд аймгийн Жадмын сумын Монгол улсын алдарт яаж Батчулууны өрөөлтийн хурдан хулмор сайхан гэржрээ хөдөлсөн байгаа бол Ховд аймгийн Дарын сумын Монгол улсын алдарт яаж Үржин Батмын алдар сайхны хурдан хэрмэр ам хөдүүн дээр гараад ирсэн өшөөлж байгаа харагдаж байна. Наад талын энэ Говьлтай аймгийн Жадмын сумын Чаргал сайхны инкултын хурдан Хэр хэлсэн азаргыг Монгол улсын төлөө мандаа бай төгтөн юм бод цож үжиртууч үзүүрийн хэдэн азаргын энэ хамгийн наадлаар одоо уршлаад байгааг үзэж таахан харж байгаа бол Монгол улсын алдарт яа Нямдэлгийн Баатарын хурдан 69 номертэй марцсан хар азраг бас үзүүрийн хэдэн азарганд гараад ирсэн уршлаа. Зөвхөн ангийн тосон зөнгөл сумын яриа Төмөрбатарын ууган бэрийн хурдан бор азраг ам хөдөн дээр гарч ирсэн байгааг үзэж таахан харж байна. Баян Өлгий ангийн мөрөнд спорт уяачдын холбооны нарийн бичгийн дараа Эрхнаатын хурдан хүрэн азраг дээр хамгийн саадлаар уршлаад байгааг үзэж таахан харж байгаа бол хурдан эрлийн дэдлэсний мөрөний хурдааны өнгөндөр Ховд аймгийн Чандмын сумын Монгол улсын алдарт яаж Батчулууны өрөөлтийн Тангадмаа дамгатай 107 номертэй мөрдсөн сайхан хулмөр одоо зэрэгтэн гарч ирэх хөдөлтөө. Түүний ард талд Төв аймгийн Баян Цогт сумын Монгол улсын төлөө мандаа яаж Сумын өрөнгийн ган уугийн хөнгөн атоо Ховд аймгийн Дарын сумын Монгол улсын алдарт яаж Үржин Батмын алдар сайхны хурдан хээрмөр одоо гараад ирсэн уршилж байгаа. За өнөө жил одоо ардын хөдөлгөөний дүүхэн яруу алдарт 98 жилийн үндэсний хөрс ингээл наадамд унган бурмор өндрүүлгээ давхар ягаар морины иг олимпиад унган бурмор ахиж төрүүлгэж мөн одоо 6 настай авчиг хонгор халдсан мөрөн одоо хайргад болсон Монгол улсын төлөө Төмөрбатарын гал удрахын төрсэн ага ууган бэрийн хурдан халтар халтраг бол одоо хайргийн 3 дээр гараад ирсэн өшөөлж байгаа. Баян Өлгий аймагт бол одоо харахгүй одоо сайхан наадаж байна. За алдрагны хурлдаанд одоо хурдан бор алдраган бол одоо 4 магнат хурдл болсон байгаа. Ер нь одоо олон сайхан хайр өдр хүрдэж байна. За мөн одоо Төв ангийн алтан бол сумын ангийн алдарт яаж дууржийн ганзэргийн 2 хэрмэр одоо 2 хулаан гараад ирсэн өшөөлж байгаа харагдаж байна. За Монгол улсын алдарт яаж Нямдэлгийн Баатарын хурдан хээр азраг одоо жаахан хойшлоо. Монгол улсын алдарт яаж Үржин Батмын алтар сайхны хурдан бундан хээр гэдэг одоо хурдан хээрмөр нь энэ дунд тал гараад ирсэн энэ өдөрийн хээрмөрний ард тал дээр өршилж байгаа харагдаж байна. Мөн одоо Монгол улсын алдарт яаж Батчулууны өрөөлтийн хурдан хээрмөрөөс одоо гараад ирсэн өршилж байгааг үзэж таах хэн харж байна. Энэ хэдийн өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн өршлээд байгаа. За мөн одоо сайхан өсгий цагаан халтар азраг бол одоо гараад ирсэн өршилж байгаа харагдаж байна.
Энэ бол одоо Ховд аймгийн Ховд сумын Батсан хааны хурдан өсгий цаа алтраасараа за түүний ард талтар Зохин аймгийн Дотн сангийн сумын яаж Төмөр Баатрын ууган бэрийн хурдан Хүрэн газраг одоо гараад ирсэн ушилж байгаа бол улаан хамгаалтын балгатай өвгөдтэй заахан Хээр газраг одоо нэг гараад ирсэн байна. За энэ дэлгэснээр харагдаж байгаа заахан Халдсан газраг Уул аймгийн Өндөр хангаас сумын яаж Инка Монголынгийн хурдан Халдсан газраг бол одоо энэ өдрийн бэрс ингээд наадмын хурдан газрагны хурлааны нэг 20 хүдийн багцаагаар гарч ирсэн ушилж байгааг үзэж таахан гарлаа. За одоо өөртөө дөлөрийн хамрдуудыг заахан гаруулнаа. Гурмсгийн хурдтай хурдан хөлгийн туурайнд өргөнтэй. Үнэхээрээс одоо өргөн дэлгэр заахан наадмын зохион байгуулагдсан Төвэнгийн заамар сумын Төмөн өлтийн хурдан хараатар хамгийн ард талд нь байгаа харагдлаа. Төмөр Баатрын ууган бэрийн хурдан хүрэн газраг ерөөлтийн хурдан хээрмөр гарч ирсэн. За мөн одоо Монгол улсын алдарт яаж үржин бодмын алдар сайхны хурдан Бундан хээр гэдэг мөр нь одоо энэ 3 адууны хамгийн ард талд нь өрчлөөд байгаа. За энэ хэдийн хөнгөн дээр одоо заахан харвар одоо гараад ирсэн. Сэлэн ангийн Зүгбаатар сумын Буян Дүгтэн Батөргийн хурдан Бурмөр одоо гарч ирсэн өршөллөө. Монгол улсын алдарт яаж Балбарчин Мэр төрчи унган адуу байгаа. За 71 номер дэмэрц Ховд аймгийн Чандмын сумын Монгол улсын алдарт яаж Батчулууны өрөөлтийн хурдан алдар мөр Зовхон аймгийн Дусан Цэнгэл сумын яаж Төмөр Баатрын Ууган Бэрийн хурдан Хүрэн газраг нь одоо гараад ирсэн өршөлж байгаа. Түүний ард талтар Ховд аймгийн Ховд сумын яаж Батсайхны хурдан Өсгий цагаан хэр газраг гараад ирсэн. Бүсийн наадмын 2 харагдсан гэж одоо үргэлжлүүлсэн байна. За энэ өдрийн бэр зингал наадмад бол одоо олон газрын эрдэмтдээс яаж эрдэнэ хурдан урд хөлөгмөртэйгээ хөрилдсөн ирсэн. Өргөн нэлгэр одоо заахан бэр наадмын зохион байгуулагдаж Монгол улсын тод мандаа бай Зовхон аймгийн Дусан Цэнгэл сумын яваа Төмөр Баатрын гад дотор хэндэрсэн ууган бэрийн хурдан хүрэн газраа сая одоо харагдаад өнгөрлөө. За мөн одоо энэ дундаа Сэлэн аймгийн Зүгбаатар сумын яаж Буян Дүгтэн Батөргийн хурдан хар бурмөр одоо өршлөө хадгаа үзэж таа ахын гарч байгаа бол уулын гад тод мандаагийн унган намгтай заахан хар антар харагдаад өнгөрсөн Говьлтай аймгийн Алтай сумын Батмөнхийн хурдан хар асраг байна. Төв аймгийн Алтан Булаг сумын аймгийн алдарт яаж Дугаржийн Намзэргийн хурдан Хээрмөр Хээр өдр хоёр нь хойлон бас одоо гараад ирсэн. Төв аймгийн Алтан Булаг сумын Оргиоч гадны аймгийн алдарт яаж Батмөнхийн мэтгүү уяасалгын тааруулж байгаа. За мөн одоо Говьлтай аймгийн Чандмын сумын Жаргал сайхны Инк Болтын хурдан Хээрмөр ус одоо гараад ирсэн. Тэр Алтан Булагийн Дугаржийн Намзэргийн 2 хээр одооны дундалд нь нэршлээд байгаа харагдаж байна. За ингээд эрлээд дээд насны мөрдийн уралдааны үзүүрийн мөрдүүдийг үзэж таа бүхэндээ сайхан яруулхад 107 номер тамирдсан тангад маадамгтай сайхан хул мөр бол одоо Монгол улсын алдарт яаж Батчулууны өрөөлтийн хурдан хул мөр аа түүний ард талтай нь Вандгайхан уугийн тод мандлагийн татан зүйг дамгтай сайхан тээшнгээтэй хэрмөр гараад ирсэн өшөөлж байгаа. Энэ бол одоо Ховд ангийн дарын сумын Монгол улсын алдарт яаж Үржин Бадмын Атар сайхны хурдан хэрмөр юм байгаа юм үзэжтэй. За Үржин Бадмын Атар сайхан уяач өвөө аав нь бол одоо Гачиүрти Ядмаа гэж одоо сайхан бууралуу яжин байла. 1984-85 онд байдаг байхаа улсын хөр зингэл наадам хурдан хайлын өмрэг даах шүтэнд дөрүүлгээ хязаалан насандан 6 дурдуулж ирсэн юм одоо дүүх байдаг. За мөн одоо энэ Жаргал сайхны Хинк Болтын хурдан хээр алдсан газрыг одоо сая яргадаад өнгөрсөн бол Монголын мөрөнгө спорт уяачдын холбооны дэд ерөнхийлөгч Сэгмжийн өнчиг зүрэнгийн хурдан халтар хазраг одоо хөшөллөө. Батчулууны өрөөлтийн хурдан хэрмөр мөн одоо үзүүрийн 10 хэдний ард дээр байгаа. За Уулын аймгийн Малчин сумын хөвөл цагдаагийн нүдлийн хурдан хонгор халдсанмөр одоо сая яргадаад өнгөрлөө. За ингээд арын ядууны үзэгч таа ахын дээр захин харуулж байгаа Ховд аймгийн Ховд сумын Батсайхны хурдан өсгий цагаан хээр алдраг. За мөн одоо Зовхон аймгийн Дусан Цэнгэл сумын Төмөр Баатрын ууган бэрийн хурдан зэрэг алдраг өнгөн дээр нь алдартыг Хуумаа хул алдраганы хэлсэн Монгол улсын алдарт яа Нямдлгийн Баатрын хурдан халтар алдраг одоо гарч ирсэн байгаа. За Баатар алдарт бол одоо Сэлэн аймгийн Жавхлан сумын Харьяат хүн уулгаар бол одоо Ховд аймгийн уугуул хүн байгаа. За Хийслийн алдарт яа цагдаагийн нүдлийн хурдан хонгор халдсанмөр одоо харагдаад өнгөрлөө. За одоо өршлөө дөлөрийн хамрдуудыг заахан харуулна. За уул уулын нийлэн харагдаад үнэхээр ус одоо баян өлгийн нутаг үлгэрийн гинээр одоо заахан дүр зураг ажиглагдаж байна. За энэ нөгөө Инколти хурдан хээр алдсан газар тархин дурлдаж байгаа жаахан хойшлоо. Баян өлгийн аймгийн мөрөнгө спорт уяачдын холбооны нарийн бичгийн дараа Ирхнаатын хурдан хүрэн газраг одоо өршлөж оролдохнаа. Нурбоол гэж одоо хүү хүн уралдуулж байгаа. За энэ хүрэн газраг бол одоо энэ баян өлгийн нутагтаа ер нь мордсон наадам болгонда харагддаг төрүүлдэг ийм одоо хурдан адуу байна. Баян өлгийн аймгийн мөрөнгө спорт уяачдын холбоо бол одоо 2018 оны Монгол улсын шилдэг салбар холбоогоор одоо шилгарсан. За энэ одоо нутагтаа зохион байгуулагдж байгаа засгийн газрын баруун мөсөн хурдан мөрдийн уралдааныг одоо хамтран зохион байгуулж байгаа. За энэ наадлаар Төв аймгийн Алтан Булаг сумын аймгийн алдарт яа Дугаржийн Намзэргийн хурдан Хээрмөр Хээр газар хоёр нь хойлон одоо гараад ирсэн өшөлж байгаа. Дугаржийн Намзэрэг гэдэг байж одоо улсын хөр зингэл наадам болон засгийн газрын мөсөн уралдаанд олон соёлын харагдулсан хүндээ өнөө жил одоо төрийн хөр зингэл наадам шүтлэн дөрүүлэгсэн байгаа. За ингээ баян өлгийн аймаг зохион байгуулагдаж байна. Алтай давтан бүгд 2019 засгийн газрын баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны эрлийн дээд насны мөрдийн уралдааны өнгөний мөрдний байр одоо төлөгдөж эхэлж байгаа. Ховд аймгийн дарын сумын Монгол улсын алдарт яаж Үржин Бадмын Атар сайхны хурдан хээрмөр нөнгөн дээр ангарч ирлээ. За ам хөвчүүн дээр бол одоо Ховд аймгийн Чандмын сумын Монгол улсын алдарт яаж Батчулууны өрөөлтийн хурдан хулмөр байгаа. За Ховдын хоёр алдарт л одоо хойно өмнө хож оролцож байгаа юм байна. Монгол улсын алдарт яаж Үржин Бадмын Атар сайхан Монгол улсын алдарт яаж Батчулууны өрөөлтийн
хоёр бол одоо энэ Баян Өндгийн аймаг зохион байгуулагдж байгаа баруун мөсний хурд мөрт Европын Эрдэнэ Дэдэнсний мөрт Европын хээр мөр хул мөр өрийн хоёулын одоо зайхан гараад ирсэн байгаа. За хувд аймаг гэдэг бол одоо Монгол улсын алдарт үечлийнхэн тоогоор ус одоо Монгол улстай нэгдүгээр одоо хэрмэлдэг ийм одоо нутаг байгаа байна. Баян Өндгийн аймагаас бол одоо Монгол улсын алдарт үеч зөвхөн хоёр дөрөнг гарсан байдаг. За мөн одоо аймгийн алдарт үеч зөвхөн олон зайхан үечлэл бол одоо Баян Өндгийн нутагт байдаг. За айргийн гурав дээр бол одоо Лохин аймгийн тосон төнгөлсмийн Төмөр Батрын хөөгөн бэри хурдан хар уратраг одоо гараад ирсэн уршилж байгаа бол за энэ нөгөө Хувилт аймгийн Чандмын сумын Жаргал сайхны инк болтын хурдан хээр мөр орж ирлээ. Төв аймгийн Алтан Булаг сумын аймгийн алдарт үе дууржийн амдэргийн хурдан хээр мөр хээр алдраг хоёр нь хоёулаа байгаа. Баян Өлгийн аймгийн мөргэн спорт уяачдын холбооны нарийн мэдээний дараа Ирх наатын хурдан хүрэн алдраг бол одоо үлдвэрийн эрдний ард дээр байгаа бол за Монгол улсын алдарт үе Зовхон аймгийн цагаан жил сумын Балдуржин Мэрдэржийн өнгөн одоо Сэлэн аймгийн Зүхбаатар сумын Уян Нутгийн Мөцөргийн хурдан хар уур мөр одоо орж ирлээ. Төвний ардал дээр Үржин Модмын Атар сайхны хурдан Бундан сартын халтар мөр бага. За буин нүтгэн мотор гэдэг үеч бол одоо аавынхаа унган нутаг дээр ирж уралдаж байгаа. За өчиг өдөр бас одоо шүтэн насны мөрдийн уралдаанд хонгоррэгэн одоо хам хүзэн тортолсон эрдэнэ дэднэсний мөрдийн уралдаанд бор мөрн одоо үзүүрийн тасарсан нэг 78 адууны ард тал дээр гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин сая ярлаа. За ингээд алттай давтан бөгөөд 2010 ЕС засгийн газрын мөрөн мөсөн хурдан мөрдийн уралдаан. За цаст мөнгөн өрөөтэй уулын өргөлийн одоо нутаг болох Баян Өлгийн аймагт инхөө өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж нар хурд ихсэрсэн наадмын өнөөдөр Эрдэнэ Дэдэнсний мөрдийн уралдаан гарааныхаа зурхай газар гээд газрын жишэнд одоо нэгэнд гарч ирлээ. За ингээд өнгөн дөр нь бол одоо Ховд аймгийн дарамт сумын Монгол улсын алдарт яаж Үржин Модны Натар сайхны хурдан хээр мөр хөдөлсөн яваарай. Зовхон аймгийн тосон зөнгөл сумын Монгол улсын төдмөндөө Төмөр Баатарын гол удрахын төрсөн ах Бүүгэн Мэри хурдан хар уур газар ам хөдөөнд айр айргийн 3 4 дээр бол одоо Төв аймгийн Алтан Булаг сумын аймгийн алдарт үе Уржийн амдэргийн хурдан хээр мөр хээр алдар хоёр нь байгаа бол за цаа талаар нь Баян Өлгийн аймгийн мөрөн спорт уяачдын холбооны нарийн бичгийн дараа Ирх наатын хурдан хүрэн алдар одоо 3 руу орж ирсэн байгаа харагдаж байна. За Ирх наат үеч одоо Алтан нутгийнхаа төвчэн дээр зохион байгуулагдаж байна. Баруун мөсний хурдан мөрдийн уралдааны Эрдэнэ Дэдэнсний мөрдийн уралдаанаас айрыг амсгалдаж одоо ер нь тун ойрхон байна. За гэхдээ бол одоо энийг яриа гараахан болоогүй. За 6 дээр бол одоо тэр цэнхэр суртаа үгэдэ сайхан хээр мөр одоо уршлаатгаа Мөрдийн уралдаанд ам хүзэн дурдлаж байсан Говьлтай аймгийн Чандмын сумын үеч Жаргал сайхны инк болтын хурдан хээр мөр удаа гараад ирсэн. За Жаргал сайхны инк болт үеч бол одоо мөрөн эрдэнэ гал үеэнд одоо хари ялагдаж хурдан хурцлын мөрдө өвж урдлуулж байгаа. Мөрдийнх нь үеэсээ Монгол улсын төлмөндөө байж төвдөнгийн Батсан үеч одоо тааруулж байгаа. За 2012 онд одоо Баян Өлгийн аймаг зохион байгуулагдсан баруун мөсний хурдан мөрдийн уралдааны даагны уралдаанаас одоо хайрыг амсаж их наадмын анхны хайргаа өрдөж байсан ийм одоо төвхтэй үеч бол Говьлтай аймгийн Чандмын сумын Жаргал сайхны инк болтоо. За төв аймгийн Алтан Булаг сумын Оргиоч голын аймгийн алдарт үеч Батмунгийн Батгуу Муммаслын компани зэрэг дууржийн амдэргийн нар одоо өнөө жил Баян Өлгийн аймагт ус одоо хүрэлцэн ирж хүлгийн шиндэл шалгаж байгаа. Хоёр хээр одоо хоёулаа үзүүрийн 5 гатуунд гараад ирсэн байгаа. За Ирх наатын хурдан хүрэн гадраг гэдэг чинь үзүүрлүүгэн бас одоо даярж байгаа ч нь вэ. Хамгийн хүзүүр рүү орж ирсэн. За өнгөн дөрөн бол одоо Монгол улсын төдмөндөө байж Вандгайган уугийн өнгөн одоо Ховд аймгийн дарамт сумын Монгол улсын алдарт үеч Үржин Модмын Атар сайхны хурдан хээр мөр хөдөлсөн яваарай. За түүний ард тал дээр 2017 оны Монгол улсын шилдэг салбар холбоогоор шалгарсан Баян Өлгийн аймгийн мөрөн спорт уяачдын холбооны нарийн мэдээний дараа Ирх наатын хурдан хүрэн газар 124 номертэй одоо мартсан байгаа. Айргийн гурав дээр Зовхон аймгийн тосон зөнгөл сумын хугаал Монголын мөрөн спорт уяачдын холбооны дэргүүнд ерөнхийлөгч Монгол улсын төлөвлөндөө байж Төмөр Баатарын гол удрахын дөрсөн ах Ууган Бэри хурдан гол газар одоо гараад ирсэн байгаа. За Монгол удрахны уралдаанд бол одоо хурдан бородрагаан түрүү өмгөнөө дурдлуулсан шүтэн насны мөрдийн уралдаанд хурдан хүрэн зэгийн үрэг мөн одоо түрүү өмгөнөө дурдлуулсан байгаа. За энэ дуван дээр одоо Зовхон аймгийн тосон зөнгөл сум Төмөр Баатарын Ууган Бэри яаж аргагүй одоо оттой сайхан наадаж байна. Алтан Булаг сумын дуурчмын гамдэргийн хурдан хээр мөр хээр азар хоёрын ард тал дээр Говьлтай аймгийн Чандмын сумын Жаргал сайхны инк болтын хурдан хээр мөр за араас бол одоо Сэлэн аймгийн Зүхбаатар сумын Буян Нутгийн Мөсөргийн хурдан хар уур мөр одоо орж ирлээ. Мөн Монгол улсын алдарт үеч Үржин Модмын Атар сайхны хурдан Бундан алтар мөр нь орж ирсэн байгаа харагдаж байна. За тасарсан 6 адууны ард тал дээр Баян Өлгийн аймгийн мөрөн спорт уяачдын холбооны нарийн мэдээний дараа Ирх наатын хурдан хүрэн азар нэг одоо үзүүрийн хоёртой очиж холбож уралдаад одоо үлдсэн байгаа харагдаж байна. Эргээд одоо уршиллаа. За Жаргал сайхны инк болтын хурдан хээр мөр за өнгөний хээр мөр өнөөдрийн наадмын бас одоо сэлүүх юм аа. За яг одоо Эрдэнэ Дэдэнсний мөрдийн уралдаан уралдаж байгаа энэ одоо цаг үед хурамсдгий одоо хур харилж байгаа борон орсон гадар жигтэй газар бол одоо хайхтар татуурхтай байгаа. За хээр мөрч одоо ер нь сэрвэлзээд байгаа юм байна. Араасан бас одоо хууран жимээ жагна хадугаа араасаа нэг одоо юмнес үргээд байгаа юм шиг үй үйс одоо ухсыгээд өгдөг хээр мөр одоо харахгүй сэлүүхэн байгаа юм байна.
За ингээ Баян Өлгийн аймаг зохион байгуулагдчихвээ. Засгийн газрын буруу бүсийн хурдан мөрдийн хурлаан Алтай давтан бүгд 2019 нэрийн дор амжилттай захин зохион байгуулагдж энэ өдрийн бэр сэнгэл наадмын эрлийн дэдэнсний мөрдийн хурлааны хөнгөндөөр Ховд амгийн нарийн сумын Монгол улсын алдарт яаж Үржин Батмын Аттар сайхны хурдан хээрмөр хөтөлсөн хэвээр ажиллаад байгаа Завхан амгийн дусан сэнгэл сумын Төмөр Баатрын ууган бэрийн хурдан Галтар хатраг ам хөдөндөөр Айргийн 3 дахь Говьлтай амгийн Чандан сумын Жаргал сайхны Инкултын хурдан хээрмөр за Айргийн 4 дахь Баян Өлгийн амгийн мөрөн спорт уяачны холбооны нарийн мичийн дараа Ирхнаатын хурдан хөрөн алдарга за Төв амгийн Алтан болго сумын Дуржвийн өндөргийн алдартын хурдан хээрмөр одоо төр рүү орж ирсэн байна. За Жаргал сайхны Инкулт гэдэг уяач одоо энэ дуун дээрээс Айрыг амссан байгаа. Эрдэнэ дэдэнсний мөрдийн хурдан хээрмөр одоо хэрэгдэхэд ер нь том байг газаргүй олон явжлаа. Алдарганы хурдан хоёр алдарга нь Айрыг ярахнаар орсон байгаа. За Охин амгийн дусан сэнгэл сумын Төмөр Баатрын ууган бэрийн хурдан Бор хатрах бол одоо ам хөдөн дээр аваарай. За ингээ Бор хатрах өнөөдөр наадна харахгүй бас одоо хурдан байгаа байна. Монгол улсын төлөвлөлөө хэвч Төмөр Баатрын гал отрох болон түүний дөрсөн ах ууган бэрийн нарын одоо хурдан хурц хөдөлгөөн мөрдлийн үеэс алгыг Улаанбаатар хотын хан уулдургийн нийслэлийн алдарт үеэс Мэгмэр сүрэнгийн алтан өчр гэдэг залуу одоо тааруулдаг. За мо эко гэж одоо мөрний хэн бол одоо амжихгүй сайн мэднэ. Арахгүй бол одоо энэ цаг хурдан хурцлуулаг мөрдийг сайн одоо хөдөлж хурдлуулж байна. Залуу үеийн төлөөлөлсөн одоо Мэгмэр сүрэнгийн алтан өчр үеэс Баян Өлгийн аймаг зохион байгуулагч баруун мөсний хурдан мөрдийн хурлаанаас олон зайхан аригдруу өрдөж байна. За ингээ эрдэнэ дэдэнсний мөрдийн хурлаан зовхон амгийн дусан сэнгэл сумын Төмөр Баатрын ууган бэрийн хурдан хар ураатрыг бол одоо хамгийн хөдөн дээр гараад ирсэн өшөлж байгаа бол өнгөн дээр нь Ховд амгийн дарын сумын Монгол улсын алдарт яаж Үржин Батмын Аттар сайхны хурдан хээрмөр одоо хөтөлсөн аваарай. За Аттар сайхан уяач бол одоо улсын хөр цэнгэл наадны хурдан Юмбу хулмөрөн одоо төржил ам хөдөнд хурдлуулж байсан өв аав нь улсын хөр цэнгэл наадны даан шүтлэн хоёр одоо халиун адуу түрүү өмгнөд хурдлуулж байсан ийм одоо удамтай сайн уяач юм байгаа. За мөн одоо эдний удмаас Монгол улсын төлөвлөлтөй төвлөнгийн бодцоож Монгол улсын мандаа аваад амдын үгийн төвдөн агсан гэж харахгүй бол одоо дарвийнхан одоо үе удмаараа хурдан хурдлуулах мөртэй сайн ууж хурдлуулж байна. Олхноо давгийн уяач юм байгаа. За Завхан амгийн дусан зөнгөр сумын Төмөр Баатрын ууган бэрийн хурдан бор хазрагыг хүүхэд нь одоо гойдод хээрмөрөн дээр залгуулах нэ. Үйлсдэл одоо тарлсан. За хээрмөрөн нь бас одоо дагаад өдөөсөн ингээ Ховд амгийн дарын сумын Монгол улсын алдарт үеэж Үржин Батмын Аттар сайхны хээрмөр төрүүлж Завхан амгийн дусан зөнгөр сумын Төмөр Баатрын ууган бэрийн хурд хар ураатрага ам хөдөн хурдлаа. За Айргийн 3 дахь Говьлтай амгийн Чандан сумын Жаргал сайхны Инкултын хурдан хээрмөр хурдсан бол Сэлэн амгийн Зүгбаатар сумын Буян Дүтсэн Батургийн хурдан Бормор Айргийн 4, Мом Маслын Амдургийн хээрмөр Айргийн 5, за Аттар сайхны Бундан хээр гэдэг амар одоо 6 хурдлаа. 7 Дуржийн Амдург алдартын хурдан хээр зэрэг нь одоо хурдлаа. Энэ манай Бундага төлмөлдөө хоёр үүрэг юм уу? Амур төсөө. Энэ танк удаа үсээс амжилт хийсэн. Миний атраадрагын амур төсөө. Тахны засгийн хэрэгтэй. Миний бас яг энэ байж байна. Биний өсө хоёр том яваад байна. Аа за. Сибинэ нэг спорт сонсон. Бүх зүйл бүрэн тохион байна. За. Миний нэг Монгол улсын алдарт байж баяртай байна. Хатмантай болцооч. Аа за. Баяртай. Төмний их интертайнмент үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Дах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. Шилдэг технологи бүхий сүүлийн үеийн хөвлөх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны уюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд өнөө мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэдхийлэн гэрэлтрээс. Орон цагт
хоёр хулгайлж авчихсан байж шүү. Хүн хулгайлах юм уу? Нөгөө хэд Entertainment, Dream Entertainment-ийн хамтын бүтээл. Бид хоёр том удахгүй хурмаа хийн. Гай агаавц. Ямн таа сайн. Юу? Тувсаха. Батарсан. Нөгөө бэлчи зүхтаачлаа. Хойн! Хойн биш ээ. Та хоёрт хонь яриад байгаа мó хүн яриад байгаа мó? Хонь. Энэ тийм нисчин гэж баймаар гээ юм аа. Миний бие Innovation Sky Media DBH Look TV ордоо. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрөн савлсан соён бот цэвэрс. Ирүүл амьдралын инхий мана. Гэрэлт нар нийт үе илж тулаамай хайрлах нь зогсолтгүй мөнхөрлж хийх мэдл. Бид бүхний ажилч завсарлах эрхгүй өрөндөө үлээ. Монгол нутгийн хөрсөнд бүрлдсэн энэ л үн тэрдэн өнөөдрийн амьдралыг бүтээлцэж буй өмнөний үеийн залуусын маань хүч хөдөлмөртэй хөршин сүм аймаг улс даяар эрчим хүч гэрэлтэй болон цацрдаг. Бинжарны мэдээн байгуулалт Төмөн жилийн гал голомт. Хамгийн долгой хувцаат компани. Монгол Эквестрин компани нь дэлхийд хурдан морины нэмэлт тэжээл, витамин үйлдвэрлэлээрээ нэргүүлэгч TRM болон Flas Vital компани бүтээгдэхүүнийг Монгол улсын зах зээлд нийлүүлэх онцгой эрхтэйгээр ажиллаж байна. Цэвэр байгалийн гаралтай, чанар аюулгүй баталгаатай, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн энэхүү нэмэлт тэжээл болон витаминууд нь хурдан морины төсвөр чанарыг богино хугацаанд дээдсэгт нь хүргэж, өндөр амжилтанд хүргэх онцгой ач холбогдолтой тул эрхэм уяачид та бүхнийг өргөнөөр хэрэглэхийг уриалж байна. Манай компани нь хурд хүч, тамир тэнхээ болон уралдааны мультивитамин, амин хүчлийн бүтээгдэхүүн, амьсгалын замын өвчин, дархлаа дэмжигч, амьсгал задлагч бүтээгдэхүүн, хоол боловсруулах эрхтний үйл ажиллагааг дэмжигч, өрсөлдөлн сэргийлэх болон эмчлэх бүтээгдэхүүн, тулгуур эрхтэн, холбогч эд, туурайн бүтээгдэхүүн, булчингийн үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүн, хэлтүүлэх зориулсан бүтээгдэхүүн, мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүнийг уяачид та бүхэнд санал болгож байна. Туурах тусгаар Монгол улсын үндэсний эко соёлыг нуруунаа тээж ива эрхэм уяачид та бүхний хүлгэн хурдан байх болтугай. Бидэнтэй холбогдох утас 86161950. Хөвөрсөн наадмын өнөөдөр баруун бүсийн хурдан мөрдийн хурлаан эрдэнэ дундсны мөрдийн хурлаанаар үргэлжлэн үзэж таа бүхэн дөрж гадар гадраа сугларсан 21 хурдан хөлгөөд баян мөлгийн нутгийн нэнгэрдэр автан досоо үргэлж үлгийн шилд шилхаар ийхүү отоо грааны зурхаар хөдөлсөн байна. За баян мөлгийн нутгийн ард хүмүүс бол одоо нутгатан зохион байгуулагч баруун бүсийн хурдан мөрдийн хурлаанаг Алтай давтан бүгдүүдийнхаа нэрээр одоо нэрлэж энэ өдөр одоо Эрдэнэ дундсны мөрдийн хурлаан шанал шилэг хурдан хөлгөөд төхөрм юмнэн одоо хурж байгаа дургам мөчийг үзэгч та бүхэн талтан харлаа. За хурмсны хөр бол одоо хэлбэгтэй байна. Арахгүй бол одоо өргөн дэлгэр сайхан надад зохион байгуулагдаж өнөөдрийн хөр тэнгил наадмын Эрдэнэ дундсны мөрдийн хурлаан 20 гаруй хурдан хөлгөөд одоо бүрдгүүлээ төхөрм юмдээ одоо гүйцэл сайхан үржээ. За ондэлэгч бол одоо дохио өгөхөд бэлэн болсон байна. За хөржийлөө Монголын мөрөн спорт уяачдын холбооны санал нас
Засгийн газрын шийдвэрээр Баян Өлгий аймаг зохион байгуулагдаж буй баруун бүсийн хурдан мөрдийн хурлааны Ирлий дундсны мөргөрийн зохиогоос эргэж 53 номертэй мөрдсөн Овлтай аймгийн жаргалтан сумын аймгийн алдарт яаж Чулуун Матрин Лавгагийн хурдан ягаан хатсан мөрийн одоо хамгийн наадаар гарч ирсэн ушилж байгаа 300 номертэй мөрдсөн Баян Өлгийн аймгийн уяаж Нүрбэкийн хурдан сартай хөрөн алдарт дээр цаа татна гарч ирсэн ушилдаа цаатын хитэн мөрийн хөнгөн дээр Сайхан отов бор урыг гараад ирсэн ушилж байгаа Баян Өлгийн аймгийн улаан хот сумын хөг бол Баян Өлгийн аймгийн мөрөн спорт уяачдын албаны дэргүй аймгийн алдарт яаж Хожой өргөний нурлаатын хурдан бор урыг одоо гарч ирсэн ушилдаа энэ бол одоо Говьлтай аймгийн Жадман сумын аймгийн алдарт яаж Жаргал сайхны хинкултын одоо хунган хатаа байгаа за мөн одоо Зохон аймгийн Тосон зөнгөл сумын уул Төмөр Баатрийн ууган бэрийн хурдан зэр тодрог айргийн тав дээр гараад ирсэн ушилж байгаа харагдаж байна Ам хүзүүн дээр одоо сайхан хээр дотор гараад ирсэн Ховд аймгийн Жаргалтан сумын Батуугийн хурдан хээр рүү гарч ирчээ Төв аймгийн Баян Жаргалтан сумын аймгийн алдарт яа Цэвгэлэржин дувааны ван дээрээс мөрдсөн сайхан хээр рүү явсан одоо энэ дундад хийн дээр гараад ирсэн ушилж байгаа харагдаж байна Түүний ард талаар ахад одоо хавтар руу гарч ирсэн байна Хамгийн ард талд нь яваад байгаа жижиг гэн бор халдсан үрээ бол Ховд аймгийн Мянгат сумын аймгийн алдарт яа Батсуурийн инкури хурдан бор халдсан үрээ энэ хэдэн үрээний одоо хөнгөн дээр ногоон зөвшөнөөтэй өсгий цагаан сайхан хээр рүү гараад ирсэн Өнөө жил одоо өргөн сүлэн нутаг зохион байгуулагдсан Монгол улсад Атар гатар эзэмшлийн 60 жилийн амбар цэнгэл татан төрөө мөнгө төрүүлсэн Төв аймгийн заамар сумын аймгийн алдарт яа жижиг дөрөнгийн нэмэн үлсийн хурдан хээр үрийн одоо гараад ирсэн өшөлж байгааг үзэгчтэй охин сая ярлаа За харин хитэн үрэний одоо хамгийн наадад нь улаан шар зэйднээтэй сайхан хамарцгаан зэйдрээ гараад ирсэн Баян Өлгийн аймгийн Сагсай сумын үеэж Ави Блоки хурдан хамарцгаан зэйдрээ гараад ирсэн байна Төв аймгийн Алтан Бодог сумын аймгийн алдарт яа Дуржийн Намдрын хурдан халдсан үрэ Сайн хитэн үрэний хамгийн ард талд нь өршөлж байгаа харагдлаа. Ховд аймгийн болон сумын цогцсайхны хурдан байдлыг хадсан үрэ мөн одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За үзүүрийн хитэн үрэн дээр одоо ирэхэд хамгийн ард талд нь Төв аймгийн Баян Жаргалтан сумын аймгийн алдарт яа Цэвгэлэржин дувааны үеэний одоо сайхан хээр үрийн хувьд одоо гараад ирсэн өршөлж байгаа. За мөн одоо энэ Ховд аймгийн Чанман сумын Монгол улсын алдарт яа Батчулооны юрэлтийн хурдан халтар үрэ одоо гараад ирсэн засмалтай сайхан алдар үрэ энэ хитэн үрэний хөнгөн дээр гарч ирлээ. Хурдан хээр алдаргаан баруун бүсөд дөрүүлгэж өссөн Чулуун Баатрийн Лавгагийн хурдан ягаан үрэ бол одоо энэ хитэн үрэ эсэ үлдлээ. За ингээ Баян Өлгийн аймгийн Улаан Хос сумын аймгийн алдарт яаж Хожой өргөний нурлаатын хурдан бор үрэ бол одоо хөнгөн дээр хэвээрээ. Ам хүзүүн дээр нь Ховд аймгийн Чанман сумын Монгол улсын алдарт яаж Батчулооны юрэлтийн хурдан хээр үрэ гараад ирсэн өшөлж байгаа бол Завхан аймгийн Тосон зөнгөл сумын хөвгөө Төмөр Баатрийн ууган бэрийн хурдан зэр бий одоо хайргийн 3 дээр гараад ирсэн өшөлж байгааг үзэгчтэй ахан гарч байна. За ингээ Ирдийн дундсны мөрдийн хурдан гарааны хандлагаас зэрэг цул одоо сайхан задарсан байгаа. За ингээд нутагтан зохион байгуулагч Алтай давтан бүгд 2019 засгийн газрын баруун бүсийн хурдан мөрдийн хурлаанд аймгийн алдарт яаж Хожой өргөний нурлаат одоо харахгүй хоттой сайхан надад Ирдийн дундсны мөрдийн хурлаанд бор үрэн одоо хөнгөн дээр ангарч ирлээ. Шүтлэн харгалцсан үрээ бол одоо хайрагдсан байгаа. За ер нь одоо олон нас болгонд одоо ер нь номер дуудаад байгаа та. Хожой өргөний нурлаат гэдэг уяаж энэ цагт одоо хурдан хурдлын мөрдийг бас харахгүй сайн үж хурдлуулж байна. За энэ хэдийн хөнгөн дээр нь бол одоо Ховд аймгийн жаргалтан сумын Батуугийн хурдан хэрэг харагдаад өнгөрсөн бол за засгийн газрын баруун бүсийн хурдан мөрдийн хурлаан хурдан хээр асарга үржин гэл дөрүүлгэж байсан Ховд аймгийн жаргалтан сумын аймгийн алдарт яаж Чулуун Баатрийн Лавгагийн хурдан ягаан хатсан үрээ сая харагдаад өнгөрлөө Төв аймгийн заамар сумын Төмөн Өлсийн хурдан хээр үрээ Дууржийн Намдрын хурдан халтан үрээ одоо гараад ирсэн бол Цэвгэлэржин дувааны хурдан халтар үрээ мөн одоо гарч ирсэн байгаа хөлтэй байна За ингээд арын үрээнүүдийг одоо сайхан харуулж байна За энэ дундад одоо сайхан саар дүрэн нэг одоо гараад ирсэн байгаа Говьлтай аймгийн Өгмөр сумын аймгийн алдарт яа Чамлын инг сайхны хурдан саар дүрэн аваа Баян Өлгийн аймгийн Сагсай сумын Баян Болоотын хурдан хамарцгаан дээр дээр арын хитэн үрэний хөнгөн дээр байгаа За Сагсай сум гэдэг бол одоо Монгол улсын алдарт яа цогтон дөрөнг гарсан ийм одоо нутаг аа За мөн одоо сайхан хар үрэ гарч ирсэн Нурлаатын хурдан хар үрэ 82 номертэй мөрдсөн өршөлж байгаа харагдаж байна Энд дэлгэсний харагдаж байгаа саар дүрэн бол Хурдан ягаан хөрөнд засгийн газрын баруун бүсийн хурдан мөрдийн хурлаа нэг дөрүүлж хоёр харагдуулж өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөрдийн хурлаа мөн одоо хураг хинслимэр харагдуулж байсан Говьлтай аймгийн Өвмөр сумын аймгийн алдарт яа Ямлын инг сайхны хурдан саар дүрэн бол одоо нэлээд хойхон талаас уршилдаа За Төв аймгийн Алтан Бодог сумын аймгийн алдарт яа Дууржийн Намдрын хурдан халтан үрээ одоо гараад ирсэн энэ бол одоо дааган насандаа За өндөр уудсод ирээдүйн нэмэн хурдан дааганы хурлаа аяргийн тав дурталж байсан ийм одоо хурдан үрээ байгаа За мөн одоо дундалт нь өнөө жил одоо Атар гатрын 60 жилийн ам байрсан гэдээ наад нь түрүү мөнгө дутсан Төв аймгийн заамар сумын жижиг дөрөнгийн нэмэн үлсийн хурдан өсгий цагаан хэр үрээ гараад ирсэн Монгол улсын алдарт яа Хөрвөн мэрэгийн хөнгөн алдуу За хөнгөний мөрдний хэрн одоо байрлагдсан Улаан Хос сумын аймгийн алдарт яаж Ахтай явгийн Хожой өргөний нурлаатын хурдан бор азрага Ам хүзүүн дээр одоо өршөлж байгаа харагдаж байна Хор үрээ одоо гараад ирсэн Говьлтай аймгийн Чандрын сумын аймгийн алдарт яаж Жаргал сайхны инкултын хөнгөн шуун намгатай хурдан бор үрээ байгаа За өнгөн дээр юм бол одоо Ховд аймгийн Чандрын сумын Монгол улсын алдарт яаж Батчулооны юрэлтийн хурдан халтар үрээ одоо гарч ирэх сайхан хөдөлж
За эрлийн дунд насны мөрдийн уралдаан бол одоо шүтлэн хязаалан настай адуунууд одоо оролцдог. За энэ хэрч одоо хязаалан үрээд байгаа хаа та ер нь одоо тавилуухан амтан байх шинэ бэ. Монгол улсын алдарт яаж Батчулууны ерөөл гэдэг ер нь сайн их насны мөрдийн одоо задга ховтой хүндэ. Сүхбаатар аймгийн Хонгон сумын аймгийн алдарт яаж очир утгын үнэн бэрийн хонгон хурдан халдсан мөрөн бол одоо Монгол улсын нутаг дэвсгэр дээр болж болох үед одоо бүхэл том уралдаануудад айр гэдэг дүрүүлсэн байдаг. Дүнжин гарвын хурд уралдаанд хоёр дүрүүлэгсэн, Эрдэнтийн бүсийн уралдаанд дүрүүлэгсэн, Улсад аригдуулсан, Их Хурдад аригдуулсан, Баруун бүсэд дүрүүлэгсэн, Монголын үндэсний хурдан мөрдийн уралдааны дэлхийн нэгэнсийн амжилтанд бүрдүүлэх 4249 мөрний уралдаан аригдуулсан. За ер нь одоо түүхэн сайхан амжилтыг үзүүлсэн дээ. За Нурлатын мөрөөрийн ам хөдөлөндө Зохин аймгийн Тосон Цэнгэл сумын Төмөрбаатарын хуган мөрийн дээр дээр ари хэдэн мөрөний өнгөн дээр одоо хэвээр байгаа байна. За мөн одоо Уян хөлгийн аймгийн Загсай сумын Баявуулын хурдан амар цагаан дээр дээр мөн одоо өршөөлсөн яваарай. Төв аймгийн Баянжир олон сумын Цэвгэдэржийн нувааны хурдан хээр үрээ бол одоо хамгийн ард талд гарч ирсэн уршилж байгаа. Төв аймгийн Баянжир олон сумын Угуу Дорн аймгийн Матад сумын Ариа тийм одоо хүн. За Монгол улсын алдарт бие толон бас л одоо ерөн хүн ордон яваа байж бол одоо Цэвгэдэржийн туваан. За одоо өршөөлнө. Уян хөлгийн аймгийн Загсай сумын Баявуулын хурдан амар цагаан дээр дээр гараад ирсэн уршилж байгаа. За саксизмас бол одоо Монгол улсын алдарт яа толтооны Женевэктер үгтэй одоо олон сайхан уяачид бол төрөн гарсан байдаг юм одоо төвхтэй. Говьтай ангийн хөгмөрцмийн Жамлын их сайхны хурдан саар дүрээ одоо энэ хэдэн үрэний хамгийн ард талд нь гараад ирсэн уршилж байгаа бол хожоо өргөний Нурлатын хурдан борурэ. Ари хэдэн үрэнийх өнгөн дээр уу ам хөдөн дээр хэвээрээ уршилсан. За говьтай ангийн Жамлын сумын Монгол улсын алдарт яа Батчулууны ерөөлтийн хурдан хээр үрэ бол одоо хөдөлсөн хэвээрээ уршилж байгаа гэж таа охин гарч байна. За ам хөдөн дээр нь Баян хөлгийн ангийн мөрөн спорт уяачны холбооны дэргүүн Артай юугийн хожоо өргөний Нурлатын хурдан Борурын одоо хэвээр авчлаад байгаа бол за Төв аймгийн Замар сумын аймгийн алдарт яа Жигжил дөрөнгийн төмөнгөлсөн хурдан Өсгий цаан хэврийн одоо энэ гараад ирсэн. Монгол улсын алдарт яа Төв аймгийн Зээл сумын Пүрвин Мэрэгийн хонгон хатуу байгаа. За хэврийн өнөөжил одоо Сэлэн аймаг зохион байгуулагдсан Монгол улсад атар газар эзэмснээ 60 жилийн өмнөс ингээд хатан дөрөв мөнгөд дурдсан ийм одоо хурдан үрэ. Өнөөдөр одоо Эх орны баруун алтын нутагт одоо Баян мөлгийн нутгийн Нэнгэр дөр алтан досоо өргөж алтын давтан бүгд 2019 засгийн газрын баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны эрлийн дунасны мөрдийн уралдааны айргийн урал дээр гараад ирсэн уршилж байгаа бол Завхан аймгийн Тосон Цэнгэл сумын Төмөрбаатарын хуган мөрийн хурдан зээлдрийн одоо байгаа. За зээлдрийн зөв талаар Төв аймгийн алтан болох сумын аймгийн алдарт яаж Мөн Масл компани Уржвийн өндөргийн хурдан халдсан үрэ одоо орж ирлээ. За ингээд өнгөний хоёр үрэ бол одоо баяр үндсэндээ хэвээр байгаа. Монгол улсын алдарт яаж Батчулууны ерөөлтийн хурдан халтар үрэ бол одоо хөдөлсөн хэвээрээ. Ховд аймгийн мөрөн спорт уяачдын холбооны дэргүүн Чамдман сумын Монгол улсын алдарт яаж Батчулууны ерөөлтийн хурдан хэрвээ хөдөлсөн хэвээрээ. За Уян хөлгийн аймгийн мөрөн спорт уяачдын холбооны дэргүүн Улаан Ус сумын аймгийн алдарт яаж Хожоо өргөний Нурлатын хурдан бор үрэ бол одоо хамгийн хүзүүн дээр байгаа. За Баян хөлгийн аймгийн Улаан Ус сум гэдэг бол одоо Баян хөлгийн аймгийн хамгийн олон хүн амтай хамгийн том нутгийн дэвсгэртэй ийм одоо сум байгаа. Монгол улсын чин сэрик одоо энэ газрын гарсан. За Алтай давтан бүгд бол одоо Баян хөлгийн аймгийн Улаан Ус сумын нутгийн дэвсгэртэй ари ялагддаг. За энэ дэлгэцний ари дэж байгаа одоо хамгаалтын материалтай үхэтэй захын хэрвээ бол Ховд аймгийн Жирхан сумын яаж Батуугийн хурдан хэрвээ гарч ирсэн. Баявуулын хурдан амар цагаан дээр дээр Баян хөлгийн аймгийн Саксэс сумаас одоо амарцсан өнөөдрийн хөрсөнгөд наадны эрлийн дундасны мөрдийн хурдааны 10-ын багцаагаар одоо үйлдэл тухай гүйцэтгэж орхон гарч байна. За Баян хөлгийн аймгийн Улаан Ус сумын нутаг Алтай давтан бүгдийн малчин өрөөлөөс бол одоо Монгол улсын нэг номерийн хилийн багт ингэлдэг гэдгийг үзэгч та бүхэн бас одоо сайн мэддэг ба. За ингээ баруун Алтай нутаг Баян хөлгийн аймаг зохион байгуулагдгий. Засгийн газрын баруун бүсийн хурдан мөрдийн хурдаа хурмсны хурдтай хурдан хөлгийн дуурайн дэвүрг өнтэй өргөн нэлгэн сайхан зохион байгуулагдж өнөөдрийн хөрсөнгөд наадны эрлийн дундасны мөрдийн хурдаа хамгийн шилдэгч байгаа гадар гадраас төглөсөн хор хорын хурдан хөлгөөд газрын нарыг одоо нэгэн дөнгөрсөн байгаа. Хожоо өргөний Нурлатын буруурын ам хөдөндө хайр Ховд аймгийн Чандмал сумын Монгол улсын алдарт яаж Батчулууны ерөөлтийн хурдан хээр үрэ бол одоо хөдөлсөн хэвээрээ. За Ховд аймгийн Чандмал мянгад дарив гээд аргагүй бол одоо сайн уяашаатай хурдан хурцлын мөрдөөрэн алдартай ийм одоо сайхан нутгалтай. За ингээд аяргийн тав дээр бол одоо саар дөрөөр ороод ирсэн Ховдтай аймгийн хөгмөрцмийн Жамлын их сайхны хурдан саар дөрөөр орж ирлээ. Инг сайхан алдарт бол одоо авраг цагаан амраан бас одоо мордуулсан байгаа харагдаж байсан. Цагаан амраан нь одоо сайхан зарлуулаад байна. За Говьтай аймгийн хөгмөрцөм Монголын игэлснээс Монгол улсын алдарт яа төвдөн нэмийн ганзэрэг бол одоо соёлын мөрөө бас одоо хайрагд байсан. За хөгмөртийн ер нь бас одоо ер нь сайн наадаж байгаа та энэ Уян хөлгийн аймаг зохион байгуулагч баруун мөсний хурдан мөрдийн хурлаан хөгмөртийн үеийн нэр бол одоо олноор ангараад байгаа. За ингээд эрлийн дундас тэмэрхи хурлааны үзүүрийн 7 үрийг харуулгаад Жамлын их сайхны саар дүрийн хамгийн ард талд нь За Зохин аймгийн Тосон Цэнгэл сумын Төмөрбаатарын хуган мөрийн хурдан зээлдрээ 6 дээр, Ховд аймгийн Жирхан сумын Батуугийн хурдан хээрүрээ хайргийн 5 дээр, Төв аймгийн Алтан Болго сумын Дугуржвийн гандэрэг алдартын халдсан үрээ хайргийн 4 дээр, Төв аймгийн Замар сумын Жигжил дөрөнгийн төмөнгөлсөн хурдан Өсгий цагаан хээрүрээ хайргийн 3 дээр гараад ирсэн Монгол улсын алдарт бий Пүрвин Мэрэгийн хонгон хатуу байгаа.
тасарсан. Ингээ 7 адуу бол одоо хүнсэн дээр тасарсан. Өнөөдрийн хөрс ингээ наадмын эрдний дундас нэмэрдэй урагтаа 20 гарын үрийн одоо бүрдгүүлээд мордсон байгаа. За үзүүрийн хоёр нь одоо жаахан сэрэхэн байгаа. Төвэнгийн замарсан юм чигжил сүрнгийн нэмэн үрдийн хөрдөн өсгийн цагаан хэр үе бол одоо хайргийн 3 удаа хэвээр байгаа. За хүн ангийн тусан зөнгөл сумын төмөрөө атрын ууган бэрийн хөрдөн хүр мөрөө үзүүрийн тав руу ахиад одоо шургалаа. За говьтын ангийн хөгмөрцмийн ангийн алдар тийм ямардын ангис ахын засын алдрын баруун бүсийн хурдан мөрдийн хурдтаанд хурдан цагаан баруун бол одоо нэг дөрүүлгэж хоёр хайргад болсон өнгөрсөн жил говьын бүсийн хурдан мөрдийн хурдтаанд их насны баруун бүс одоо хайргийн 3 дурдлуулсан байгаа. За ер нь одоо завтай сайн уяаш та Монгол улсын алдар тийм цолн бас л одоо ер нь тун ойрхон яваа уяач одоо ямардын ангис ахын За ингээ Баян Мөлгийн аймгийн Өлгий хотны зохион байгуулагч Автай Давтан бөгөөд 2019 засгийн газрын баруун бүсийн хурдан мөрдийн хурлааны Эрдэнэ дүндэсний мөрдийн хурлааны хөнгөн дээр Ховд ангийн Чандам сумын Монгол улсын алдар тийж Барчлууны өрөөлтийн хурлан халтар үрээ бол одоо хөтөлсөн аваарэ. Амун хөдлөн дээр Баян Мөлгийн аймгийн Улаан Ус сумын хугуул аймгийн алдар тийж аймгийн мөрөн спорт уяачлалын холбооны дэргүүр Хожи өргөний Нурлаатын хурдан бор үрээ бол одоо хэвээр байгаа. За Нурлаат уяачл одоо нутгийнхаа дэвчэн дээр арахгүй сайн хадаж байна. Өдгөөгөөс 9 жилийн өмнө уу 2010 онд л та Баян Мөлгийн аймаг бүсгэн байгуулагдсны 70 жилийн амьдрал ингээд наадна. Язаалын шарга үрэгээ төрүүлгэж бол одоо их амжилтын гараа эхлүүлж исэн юм одоо дүүхтэй. За хайргийн гурав дээр Түмэн улсын хурдан хэрвэ, хайргийн дөрөв дээр Завхны тусан хөнгөлийн хууган бэрийн зэрдэр, хайргийн тав дээр Төв аймгийн Алтан болох сумын Дуржийн амдэргийн хурдан өсгий цагаан зэрдэр одоо гараад ирсэн хүшэлж байгаа бол Говьултай аймгийн хөгмөр сумын Жамблын ингэс ахны хурдан саар дөрөв одоо 6 дээр байгаа харагдж байна. За Баян Мөлгийн аймгийн мөрөн уралдааны зам бус одоо өгсдөг уруудаг мөрдийн тамирыг одоо ихээхэн шалгадаг. За мөн дээрээс нь одоо бороо орсон байгаа учраас мөрдийг одоо харахгүй шамцыг шалгасан юм одоо уралдаан болж байна. За 7 үрийн одоо дөрөв тасарсан бол одоо 5 нь одоо тасарлаа. Өнгөний 2 жаахан зайтай байгаа. За хамгийн ард талын дааган насандаа 1000 долларын хурдтаар хайргийн давд ортолж ирсэн Төв ангийн алтан болох сумын Моммасл компани ангийн алтар тийе Дуржийн амдэргийн хурдтаар халтан үрийн бол одоо хэвээрэ. За Дуржийн амдэрг гэдэг үеч одоо дээд насны алтан одоо ер нь хайрг төрө хүрдэг юм бол ер нь Монгол улсын алдар тийе цолыг одоо алгасаа дураг мандын үеч одоо болцол хангаж байгаа юм л одоо сайн үеч үн дээ. За олон мөр ус одоо улсын хөл зөнгөд наадам болон бүсийн уралдаан хайргад төрүүлсэн байдаг. Ялангуяа одоо соёлын одоо их орныг хайргад төрүүлсэн байдаг. За ингээд өнгөн дээр юм бол одоо 71 номертэй амарсан Ховд ангийн Чандам сумын Монгол улсын алдар тийж Барчлууны өрөөлтийн хэрвээ хөдөлсөн аваарэ. Өчигдөр их насны мөрдийн уралдаан 71 номертэй амарсан нарийнхан халин мөр ус одоо таркин дуралдаад үсэн шүү. Тэр халин мөр одоо бүртгэл дээр бүртгэлдэг байсан Монгол улсын алдар тийж өрөөлтийн хавийн мөр байсан юм биш үү гадаа. За ингээд ямар ч гэсэн одоо эрдэнэ дундасны мөрдийн уралдааны хөнгөн дээр Ховд ангийн Чандам сумын Монгол улсын алдар тийж Барчлууны өрөөлтийн хурдан хэрвээ хөдөлсөн аваарэ. Баян Мөлгийн аймгийн Улаан Ус сумын хугуул аймгийн алдар тийж Хожи өргөний Нурлаатын хурдан мөр амын хөдлөн дээр байгаа. За Нурлаат уяачийн одоо авах дүүн Монгол улсын начин Бэрэг Мурадын Сэрик гэж бас одоо манай улсын шилдэг сайн начин байна. За харахгүй бас одоо ахтай өвгийнхэн бол одоо үе удмаараа энэ хурдан хурц хөлөг мөрд болон хүчит өх юм одоо барилдаа энэ эрийн 3 наадмын 2 төрөл дээр нь одоо тэгс сайхан надаж байгаа ийм одоо удмынхан байгаа. Ахтай гэдэг нь бол одоо монголчлох юм бол одоо цагаан даг гэсэн одоогтай удамтай овогтой ийм одоо улсууд юм байна лээ. Исаанга нутагтан зохион байгуулагдчих вэ? Баруун мөсний хурдан мөрдийн уралдаанд нас улган нь одоо ер нь хайр гэдэг рүү одоо хүрдэж байгаа. Нас улган нь одоо мормордоо зарлуулж уралдуулаад байна. Хожи өргөний Нурлаад гэдэг үеж арахгүй бас одоо хэмэртэй байна. За ингээд хайргийн гурав дээр Төв ангийн замар сумын жижиг зүрнгийн нэмэн үлсийн хурдан өсгий цагаан хэрвээ бол одоо хэвээрээ 9 номер тамирцан энэ өдрийн мэрс ингээд наадна. Хайргийн гурав дээр за хайргийн дөрөв дээр бол одоо Завхан ангийн тосон зөнгөс сумын Монгол улсын тодмандаа байж Монголын мөрөн спорт өвчтний холбооны тэргүүн дээр ингээд Төмөрбаатарын гал удрахын төрсэн аха ууган мэри хурдан дээр дээр огоод Төв ангийн алтан бүлэг сумын ангийн алдарт байж Батрамкийн Батүгийн хөлж орлуулж байгаа Алтан бүлэг сумын ангийн алдарт байж Дуржийн амдэргийн хурдан халтан үрээ бол одоо хэвээр авчлаа тоог үзэгтэй ахан гарч байна. За Дуржийн амдэрг гэдэг уяач одоо Баян Мөлгийн аймаг дээр одоо хурдан хурдлуулаг мөрдийнхөө шамцыг бол одоо шалгаж байна. Өнөө жил ардын дэрийн хөрс ингээд наадна. Хар шүтлэн юм бол одоо төр өмнөө хурдлуулсан байгаа. За мөн одоо өржин жилийн улсын хөрс ингээд наадна. Соёлын халтан үрээгийн хайр гэдэг үлсэн 2007 оны улсын хөрс ингээд наадна. Хээр соёлын бас одоо хайр гэдэг үлжсэн. За гих мэтлэн бол одоо ер нь олон зайхан одоо төр дүмний хөрс ингээд наадан болон улсын мөсийн хөрдөнд хайр гэдэг төрүүлсэн. Ийм одоо сайн уяачаа. За ингээд үзүүрийн 5 одоо бол одоо ер нь их хол салсан байна. За өнгөний 2 нь бол одоо хоёр үндсэндээ хэвээр байгаа. За Монгол улсын алдарт байж Барчлууны өрөөлтийн хурдан хэрвээ ер нь одоо давилуухан алдаа байна да. За араас нь бол одоо Хожи өргөний Нурлаатын хурдан бор үрэг одоо залгуулсан. За хэрвээний хүүхэд бол одоо ер нь тун хашир унаад байгаа. За өнгөн дээр нь гаргаж ирээд одоо сайхан уужруулсан байгаа. Тасалхгүй байна. Араас нь одоо үрээ ирэнгүүд чайхан давирж одоо цайг нь ахгуулаад байгаа харагдаж байна. За одоо бол ер нь мөр өрөөнд ороход ер нь тун зөвхөн өрмөлцөө.
Ам хүзүүний борын бол одоо Говьтай аймгийн Чандмун сумын аймгийн алдарт Жаргал сайхны энэ голтын өнгөн шуун намгтай хурдан бор Баян өлгийн аймгийн улаан усны явгод аймгийн алдарт аймгийн мөрөн спорт уяшны холбооны тэргөө Хожийн өргөний нурдаатын хурдан бор байгаа юм. За өнгөн дээр Ховд аймгийн Чандмун сумын Монгол улсын алдарт Батчулууны ерөөсийн хурдан хээр үрийн одоо гараад ирсэн. За энэ хээр үрэж ирэн одоо хойштын олон наадмын одоо хэрэг дээр хүлээж байгаа адуу байна да. Аргагүй бол одоо аврал ухан эстэй юм одоо үрэ байгаа харагдаж байна. За ард ирэн нь бол одоо Хожийн өргөний нурдаатын бор за хэргийн гурвын төв аймгийн заамар сумын аймгийн алдарт яаж жигжи зүрхэнгийн дүмэн өлсөн хурдан хээр үрэ гарч ирсэн. Дүмэн өлсөн үеж одоо Монгол насны мөрдийн уралдаанд хээр хязаалан билүү шүтлэн үрэ бол одоо хэрэгдүүлээд За ачиж очиж одоо зурхай дээрээс тавьсан гэсэн шалтгаанаар бол одоо хэр үрэгийн энэ амжилтыг одоо тооцоогүй. За гэхдээ бол одоо хэрлий дунд насны мөрдийн уралдаанд өсгий цагаан хэр үрэг нь одоо сайхан дахин дуралдаад байгаа. За ямар ч гэсэн одоо өсгий цагаан хэр үрэг өнөөдрийн хөл зингэл наадмын одоо хэр гэдэж нэг дундуурыг нэг үүтэй дутуугийн одоо дүр гэж одоо том мэдмээр одоо явлаа. За бор үрэг одоо хөөгт нь уруудлаар нь хөдлөгсөн хэр мөрийг одоо тагаад хөдлөгдөө. Жигжи зүрхний нүм өлсөн хурдан хэр үрэг одоо гурав дээр өнгөний хөрийг одоо хөдлөгдсөн байгаа. За бор үрэг яг ард дээр нь одоо хадгалж байгаа харин үзүүр дээр нь одоо задалсан. За ингээ өрөндөрж ирэхэд ахиад одоо хийлжин таарат хэр мөр нүнгэн дээр гарч ирсэн байна. Монгол улсын алдарт байж Батчулууны ерөөлтийн хурдан хэр үрэг Төрүүлж хожийн өргөний нурлаатын хурдан бүр ам хөдөн дурдлаа. За жигжи зүрхний нүм өлсөн хурдан хэр үрэг Бууган мэрийн зээд дөрөнөд айргийн 3 дөрөөр хурдсан бол дуурчгийн гондрын хурдан зээд талсан үрэг айргийн 5 за 6-ад бол одоо сай саар дүрээ ороо явж шиг болоо. Говьтай аймгийн өгмөр сумын Жамлын их сайхны хурдан саар дүрээ. За 7-д нь Баян Хөлгийн аймгийн Сагсай сумын Баян Улоотын хурдан хамар цагаан дээр дүрээ орж ирлээ. За 8-ийн ядуг одоо бүгдээрээ хамтдаа харъя. За 8-д энэ Нурлаатын хурдан хар үрэн ус одоо орж ирж байгаа харагдаж байна. 82 номертай мөрдсөн. За 10-ийн ядуу за Ховд аймгийн Жаргалын сумын Батуугийн хэр орж ирлээ. Төмөр Батрын Бууган Баяр гэдэг хүний мөрдөг үйлсэ. Энэ дааган данаг бүсэд ороод өгч ирсэн тэгэл өөр амжилт өнөөдөр ойлгол төглөө. Энэ тод монлоо яач галуудрахын унган хатуу. Би Төв аймгийн Заамар сумын ууяш Төмөн үлзэ гэж юм байна. Энэ Монгол Улсын алдарт ууяш Цээлийн баярын унган хатуу. Ийм урдаа хатуу гэсэн баярахтай маш их баярлаа. Юу Сэдэнгийн хатар гадрын 60 жилд очиж төрүүлж ирсэн. Тэ өөр урдааг энэ дан уяагаар энэ цууныхаа бүс зэрж нааш ярьж уралдаад сайхан харагдлаа. Ингээд нийт нутгийнхантай болон нийт Монголынхаа ард түмэнд өгдөнд нэрүүлэх аж жаргал хамгийн сайн сайхныг хүсэе. Мөрний басаа цагаан юм хэмэр үн мөнх хийж авах болтой. За энэ Төв аймгийн Алтан Булаг сумын яриа дугаржийн ган зэргийн зүгээр. Оо за. Энэ уяач нь Төв аймгийн Алтан Булаг сумын яриа шүү дээ. Батмөнхийн Батгүү гэж үйдэг. Энэ өмнө одоо 2017 онд ирээдүйн төмөйг $1,000 наадамд тавлж ийсе. Дааганда. Тэгээд тэрнээс шүдлүүрээ амраа өнжөөгөөд хизаал үрээ ингээд анхны наадамдаа энэ бүс дурлж байна. Зуны дэлгэр цагт энэ жил сайхан байгаа тө сайхан надж байна. Өнөөдөр баруун цэсийн даншигт бас эрдэнэ дунд насанд өрөөгөө харигдүүлсэн та ам үзүүлсэн та маш их баяртай. Энэ завшааныг ашиглаад Монгол улсын тод мандлаа уяач боцсож найздаа бас баярлаа гэж хэлмээр байна. Манай гадныхан бас сая нэг хоёр хариг авсан. Өнөөдөр ингээд 3 дахь хариг аваад бас сайхан наадам болж байна. За энэ битүү шахаа өрөө юм аа манай найз Говьтай аймгийн харьяат инх болт гэж уяасан. Надаа нодлын бэлгэлсэн өрөө байгаа. Тэгээ энэ жил миний нутагт ирж бас нутагтаа анхныхаа бүсийн хариг авсан да. Маш их баяртай байна. Зохион байгуулалтын хувьд бол бас өндөр түвшинд болж байна. Манай төв холбооноос бас хяналтынхаа ирсэн хөндлөнгийн хяналтынхаа ирсэн манай уяачдын холбооныхан бас энэ дөр нэлийн ач холбогдол өгж байгаа төр захиргааны байгууллагууд бол нутгийн бас өдөрлгүүд гишүүд бас сайхан дэмжиж энэ наадмыг зохион байгуулж байгаад бас талархалтай байна. Энэ жил бас манай аймагт энэ баруун бүсийг бас олоход тусалцаа үзүүлсэн уяачдын холбоо болон засгийн газрын тогтоол гаргасан бүх ард түмэндээ бас баярлалаа гэж хэлээ. Зуны дэлгэр цаг сайхан надаараа ард түмэнд. Төмний их интертайнмент үзүүлж байна. Сэрэж хөдгийн тоосоор цэцгэс гоё хөд
дайсан одны сэтгэл догдлоом хөгшөд бордо дурран сунгала Галта бура газраан гэж Галта гэро дэвхиана чангарч Дээлтэ монголын хэмар отраач Дэлхийн дургуж гор дэргэдэ Сурмжудо хэлсэндо зулрон Сумын ташуур салхан барчлэг Цэдгэр татар шандас шалгаан Цэчли мөрлэ сумрын хулдо Галта бура газраан гэж Галта гэро дэвхиана чангарч Дээлтэ монголын хэмар отраач Дэлхийн дургуж гор дэргэлээ За алтай тавтан бүгдөө соёлын суулын модод томор хөртлөх Монгол ширийн даваанаас урвуг гашууны үр толгой хөртлөх Төв Азийн зээлийн нутагтай уудам дэлгэр Монгол дохроны юм Алс хорон алтай нутаг болох Казах түмний өлгий зайхан нутаг Баян өлгий аймгийн өлгий утнаас зохион байгуулагдаж буй Алтай тавтан бүгд 2019 засгийн газрын баруун бүсийн хурдан мөрдийн уралдаан Эрэлли зүүн насны мөрдийн уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй хавханд төрж байна За Ус аймгийн Малчин сумын хуугууд нийслэлийн алдар твээ цагатаагийн нүүдэл бол одоо энэ өдөр Баян өлгий аймагт бас одоо хурдан хурц үлэг мөртөөг өрлөсөн ирсэн унган намгтай сайхан саарал дааган Эрэлли зүүн насны мөрдийн уралдаан мордсон байгааг одоо үзэгчтэй хавхан харж байна 111 номертэй мордсон бараа алдстай үгэтэй сайхан засмалттай хээр даагууд одоо Монголын мөрөнгө спорт уяачдын холбооны дэд тэргүүн Гоюлтай аймгийн дарга сумын хуугууд сегментийн мөнчиг зүрмгийн хурдан хээр даагууд одоо мордсон байгаа харагдаж байна. Энэ цагдаагийн нүдний унган намгтай хар саарал дааганы цаадалт нь 3 нүдний жинхэнэ намгтай хөрөн даагууд одоо ховдын булганаас ирсэн дааг байгаа харагдлаа. За ингээд одоо Эрэлли зүүн насны мөрдийн уралдаан гарааныхаа зургаагаас эрэг хэд бүлэн болсон байгааг үзэгчтэй хавхан төрлөнг харж байна. За түмний хэсгүүдийн уран бүтээлч хамт олон Баян өлгийн аймгаас анхны нэвтрүүлгээ ийхүү одоо бэлтгэн үзүүлж байгаа. За ингээд хурдан баг гарааныхаа зургаагаас эрэг гэж үзэгчтэй говьлтай аймаг зохион байгуулагдаж байна. Баян өлгийн аймаг зохион байгуулагдаж байна. Засгийн газрын баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан даг гарааныхаа зургаагаас нэгэн дэрэг сайхан эргэж Төвэнгийн Алтан булаг сумын аймгийн алдар төвөөш Мон Мас компани зэрэг дугуржийн өндөргийн хоёр хэр даг мордуулсан нэг хэр даг нь харамсалтай Хүүхдэн төхөрөмжн дээр садайцсан хөнгө аваа гарч ирлээ. За улсын хөрсөнгөд наатанд 10 дурдсан хурдан хэр дааг нь хамгийн хөдөн дээр гараад ирсэн ушаалж байгаа бол за ногоон хадаг өвчтэй үгэтэй завхан аймгийн сөнгөн сумын мөнхрдний хурдан мөр дааг одоо наадлаар нь хөшөө үлгэж байгаа харагдаж байна. Аяргийн дөрв дээр гараад ирсэн сайхан зэр залцсан даа говьултай аймгийн чандмын сумын жаргал сайхны хинколтын хурдан зэр залцсан дааг ус удаа гарч ирсэн байна. За ингээд Эрэлли зүгнсны мөрдийн уралдаан дөнгөж эргэсэн хөнгөн дөрөнд Төв аймгийн Алтан булаг сумын аймгийн алдар төвөө Батмөнгийн Батүүгийн хөж урд толж байгаа Төв аймгийн Алтан булаг сумын Мон Мас компани зэрэг аймгийн алдар төвөө дуурчвийн өндөргийн хурдан хээр дааг одоо хөөгдгөө гараад ирсэн байна. За араас бол одоо хүрэн дааг ирээд одоо нийллээ. Энэ хүрэн дааг Говьлт аймгийн булган сумын уяач Сүмбэрдний хурдан хөрөн гэдэг дааг орж ирлээ. Төвдлийн гоны онгорхой дээр 3 минутны чанарын намгатай засмал хөлтэй сайхан хөрөн дааг бол Говьлт аймгийн булган сумын уяач Сүмбэрдний хурдан хөрөн дааг үзүүр хэдэн дааган дээр залгалаа. За Монгол улсын алдар төвөөс Батчлооны өрөөлтийн хурдан гурдааг одоо арын хэдэн дааганы өнгөн дээр ус одоо байгаа харагдлаа. За үзүүрийн дамын даагыг үзэгчтэй ахмандаа захин харуулж байна. За өнгөн дээр юм бол одоо Төв аймгийн Алтан булаг сумын аймгийн алдар төвөө дуурчвийн өндөргийн хоёр хэр дааг нь хоёулаа гараад ирсэн. Харамсалтай нь одоо нэг хэр дааганы хөөгт нь хатаа ирсэн байгаа. За хөөгдгүү дааг бол одоо үндэсний хөрийн наадмын тухайн хуулийн дагуу таван байр бол одоо ухарч өрөгдөн. За ногоон өмөлтэй хөөгдтэй захин хэр дааг нь Ховд аймгийн дарын сумын Батцултын хурдан хэр дааг энэ хэдэн дааганы өнгөн дээр гарч ирсэн байна. Баян өлгийн аймгийн улаан хоол сумын хугууд хожио өргөний нуртаатын хурдан халтсан дааг бас одоо орж ирсэн байгаа харагдлаа. За араас бол одоо 90 номертэй амарсан сайхан засмал дэлтэй зэр залсан дааг ороод ирсэн бүртгэл дээр бол одоо арайхан бүртгэдэггүй юм одоо дааг байна. За Эрэлли насны мөрдийн уралдаан одоо зохион байгуулагдаж байгаа. Энэ өдөр бол одоо хурам сэтгэлийн хур харилсан. За ер нь одоо газар чигтэй газар татуурахтай ямар ч одоо хөндлөнгийн доосгүй үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж. За энэ дэлгэсний харагдаад өнгөрч байгаа хэр дааг бол одоо Ховд аймгийн дарын сумын Батцултын хурдан хэр дааг гарч ирсэн бол Дорн аймгийн Матад сумын Ариа Цэвэр Дөрчин нувааны хурдан бор халтсан дааг хамгийн ард талд нь байна. Цэгмэдийн өнцөг дөрөнгийн хурдан хэр дааг гараад ирсэн үшилж байна. Ерөөл дэлгэрийн хурдан мөр дааг бол одоо гарч ирсэн байгаа. Энэ дэлгэсний харагдаж байгаа Дорн аймгийн сонгон сумын яаж Мөнхрдний хурдан мөр дааг гарч иржээ. Завхны сонгончуд энэ баян хөлгийн зохион байгуулагч баруун мөсний хурдан мөрдийн уралдаан ерэн дотоо оттой захан наадтаг. За хадрагны уралдаан намсангийн дөрж утгийн хонгор халтсан азраг бол аяр ийдсэн байгаа. За ингээд одоо Эрэлли зүүн насны мөрдийн уралдааны үзүүрийн гүрэн одоо үзэгчтэй ахмандаа захан харуулгаад өнгөн дөрөнд Төв аймгийн Алтан булаг сумын аймгийн алдар төвөө дугуржийн өндөргийн хурдан хээр дааг удаасан хээр хөрсөй хатуу бол түүний ард тал дээр Ховд аймгийн булаг сумын Сүмбэрдний хурдан хүрэн дааг одоо гарч ирсэн байгаа.
За өнгөн дөрөн мөн одоо хүүгдгөө сайхан шар халтартай одоо гарч ирсэн хүчлээ одоо энэ Монгол улсын за төв аймгийн алтан болог сумын аймгийн алдарт бие дууржийн амдэргийн одоо хурдан хээр даагийн байгаа Монгол улсын алдарт бие толон бол одоо тун ойрхон байгаа. За ер нь одоо алдартыг алгасаад баг одоо манлай болго одоо хэмжээний амжилт үзүүлсэн хүн бол одоо дууржийн амдэрэг за наадлын хээр дааг нь одоо цаашаага жоохон анарах гэдэг юм бол одоо хүүхд нь бол одоо наадлыг намайг айхтар одоо хантаар бол татаад байгаа. За өнгөн дөрөө ховд аймгийн болгон сумын сүмбэрдний хурдан хүрэн даа одоо гарч ирлээ. Ховд нутаг гэдэг бол одоо олон нийтийн үлгийн сайхан нутаг байгаа. Ховд аймгийн болгон сум бол одоо торгууд нутгийн одоо үлгийн сайхан нутаг. За энэ нутаг бол одоо Ярантин бом, Байтэг боо гэдэг одоо байгаль дүүхийн үзэсгэлэн бүрдэн тогтсон олон сайхан одоо дүүг дурсгалын гадруудтай. За араас бол одоо ховд аймгийн дөрөв сумын Тэнгэрийн гончиг сүрэнгийн хурдан хээр даа одоо орж ирсэн байгаа харагдаж байна. За мөн одоо зохон аймгийн сонгийн сумын Мөнхөрдний хурдан бардаа түүний ард Төв аймгийн Баянжир болон сумын аймгийн алдарт яаж Цэвгэлэрчин нууаны хурдан бор халдсан дагыг аймгийн алдарт яаж Намсрын нуузыг гэдэг хүн одоо хуйслыгын харуулдаг. За мөн одоо Баян Улгийн аймгийн Улаан Ус сумын Хожио өргөний нурлаатын хурдан халдсан даг одоо сая яргалаад өнгөрлөө. За энэ хоёр дагны наад талд нь 98 мөртэй болсон сайхан халдсан даг байгаа. Цаа талд нь бол одоо Ус аймгийн Малчин сумын юг бол нийслэлийн алдарт яаж цагдаагийн нүүдлийн хурдан хар саар даг одоо гараад ирсэн байгаа. За нүүдлүү яч бол одоо азрагны хурлаанд улсын хөр зэнгэл наадны шүдлэн харагдаад өнөө жил долоод урдлаас хордон хонгор азраган бас одоо мордуулж байгаа харагдаж байсан. За энэ дэлгэсний харагдаж байгаа халдсан дааг бол одоо хожио өргөний нурлаатын хурдан халдсан дааг зовхон ангийн цагаан жолооч сумын Монгол улсын алдарт яаж балдуржин мэрдэрчи хөнгөн адуу. За мөн одоо зовхон ангийн сонгийн сумын Мөнхөрдний хурдан бордаа харагдаад байна. 12 зохион байгуулагдсан Баян Улгийн баруун мөсөн хурдан бордын хурлаан зовхон ангийн сонгийн сумаас Вангийн жилийн сайн утган гэдэг хүн бол одоо хоёр хариг үртээд за мөн одоо шовдургой одоо дааг харагдуулж ирсэн санагдаж байна. За ингээд зовхон аймгийн сонгон нутгийнхан бол одоо хараггүй сайн авдаг. За Монголын бүрэн спорт уяачдын холбооны дэд ерөнхийлөгч Говьт аймгийн дарын сумын юугаа Цэгмэдийн гончиг сүрэнгийн хурдан хээр даа гараад байсан энэ хэдэн хоногийн өмнө Төв аймгийн Баян зогсон үсгэн байгуулагдсны 90 жилийн амьдрал зингэл наадан айргийн ярахнаар 9 дурдалчаад ирсэн юм одоо хурдан дааг байгаа. За түүний ярдал дээр нь Ховд аймгийн Чандмын сумын Монгол улсын алдарт яаж Батчуудын өрөөлтийн хурдан бор даа гарч ирсэн уншаж байгаа бол Ховд аймгийн болгон сумын Сүмбэрдний хурдан дээр даа цаа талд нь Төв аймгийн Алтан болгон сумын аймгийн алдарт яаж Дуржийн гондөргийн хурдан хээр даа одоо гараад ирсэн уншаж байгаа. За Дуржийн гондөрг алдарт ёо ганц үхий хурдан хээр дааг нь одоо хүүхдгүүдээр цаашаа одоо самаас гараа авчих шиг боллоо. За ингээд үзүүрийн дөрвөн дааг бол одоо арийнхаа хэдэн дагараас нэлен зэрэгэн болсон байгаа. Арийн хоёр дааных нь өнгөн дээр Ховлтын ангийн дарын сумын юугууд Монголын мөрөнгө спорт уяачдын холбооны дэд ерөнхийлөгч Сэгмэдийн гончиг сүрэнгийн хурдан хээр даа одоо гарч ирсэн уршилж байгаа. За гончиг сүрэн гэдэг байж одоо Төв аймгийн Баян зүг сумын хөнгөн хурдан хээр мөрөн бас одоо засгийн газрын бүсийн хурлааны аяр гамсан юм одоо сайн уяач хүн. За Төв аймгийн Баян зүг сумын Цэвэлэржин дууны хурдан бор халдсан дааг бас одоо сайн яргадаад өнгөрлөө. За Охин аймгийн сонгийн сумын уяач Мөнхөрдний хурдан бор дааг бас одоо гараад ирсэн. Хасарсан давлгаан дааганы ард дээр одоо үйлдэл тава үзэгтэй охин гарч байна. За ингээд Монголын мөрөнгө спорт уяачдын холбооны санал нэгийн дагуу засгийн газрын шийдвэрээр Баян Улгийн аймгийн хөлгийн хотны зохион байгуулагч баруун мөсөн хурдан мөрдийн хурлааны таагны хурлаан за энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан халдсан даагууд зохон аймгийн цагаан жолооч сумын Монгол улсын алдарт яаж балдуржин мэрдэржийн өнгөн хатуу Баян Улгийн аймгийн Улаан Ус сумын уугуул аймгийн алдарт яаж хожио өргөний нурлаатын хурдан халдсан даагад гарч ирсэн. За нурлаатын халдсан дааг энэ өдрийн мэрд зингэл наадмын эрлийн зогносны мөрдийн хурлааны үзүүрийн хэдийн ард дээр одоо хөшлөөд байгаа. За нилийн одоо томхон үгөө томжсан чижин одоо яхан мазан дуухан болсон гэмээр ийм одоо дааг байгаа харагдаж байна. За Монгол улсын тодмолтой төвдөн гин боцоо жолоо уяасалгын харуулж байгаа. За цаа талд нь Төв аймгийн Эрдэнэ сумын юугуу Дорн аймгийн Матад сумын Ариад аймгийн алдарт яа намтрын дулзыгийн хөж урлууж байгаа. Төв аймгийн Баянжир болон сумын аймгийн алдарт яа Цэвэлэржин дууны хурдан бор халдсан дааг одоо гараад ирсэн байгаа. Өнөө жил энэ уралцсан дааг Дорн аймгийн Матад сумын нутаг гарж ирсэн дуулын дахиг хөрс ингээд наадан шүдлэнтэй уралдаж одоо хайр ярахнаар хурдалж байсан. Тэр хурдан бор халдсан дааг бол одоо мөн байна. За ингээд халдсан дааг одоо их орны нарын мандаг зүүн хязгаар одоо алтан доосоо өргөж өгсөн бол өнөөдөр ийхүү одоо байгаль дүүгийн үзэсгэлэн бүрдэн тогтсон баруун алтай нутаг болох Баян Улгийн нутгийн тэнгэр дор бас алтан доосоо өргөж байгааг үзэгчтэй ахин харлаа. За ингээд бор дааганы өнгөн дээр бол одоо Ховлт аймгийн дарын сумын яаж Цэгмэдийн гончиг сүрэнгийн хурдан хээр дааг байгаа. За түүний ард талтай дөрөв хязаалын насны мөрдийн хурлаанд эрдлийн дүнд насны мөрдийн хурлаанд хээр үрэгэн дөрөв мөнгөд хурдуулсан Ховд аймгийн Чандмын сумын Монгол улсын алдарт яаж Батчуулын өрөөлтийн хурдан бор дааг одоо хэвэрээ. Бор дааг бол одоо Монгол улсын алдарт яаж Батчуулын өрөөлтийн өөрийнх нь одоо унган дааг байна. За зүгтлийн хүний хугаа дээр хөвчтний сарм нэрсгэртэй гал дамгатай одоо сайхан хээр дааг одоо гараад ирсэн уршиж байгаа. За хээр даагч ер нь одоо уршиж оруулах нэ. Газрын өксүүдээ одоо ер нь ухсийж одоо уршлаад байгаа.
Сайнга Говорт аймгийн дарын сумын цэгмэдийн гончиг дүрмгийн хурдан хээр дааг бол одоо хамгийн хүчтэй гараад ирсэн уушаж байгаа бол Говорт аймгийн булган сумын сүмбэрдний хурдан бүрэн дааг одоо хөнгөн дээр гараад ирсэн байгаа юм байна. За зөвхөн хаан ууны онгогоо дээр 3 минутын жин намгатай сайхан бүрэн дааг бол одоо эрлийн дугнасны мөрдийн хурдааны хөнгөн дээр гараад ирсэн уушаж байгааг үзэгч таахан харж байна. За Говорт аймгийн булган сум хургууд нутгийн өлгий сайхан нутга. За энэ нутгаас бол одоо Овд ангийн булган сумын хамгийн алдарт яаж Батмингийн мөнгө төрлөг үнтэй одоо олон сайхан уу яаж одоо булган нутгийнхаа нэрийг одоо улсын мөсөн уралдаанд одоо зур хайлуулж хурдан хурцлыг мөрдөө сайн үйл хурд болж байгаа. За ингээд өнөөдрийн хөлсөнгөл наадмын эрлийн зугнасны мөрдийн уралдааны хөнгөн дээр Овд ангийн булган сумын яаж сүмбэрдний хурдан зэрэг дэг бол одоо хөтөлсөн хөрөө. Улсын хөлсөнгөл наад нь 10 гаргаж хурдсан давхар уяаны дааг Дорн аймгийн одоо онгон угшилтаа ийм одоо хурдан дааг байна. За хам хөдөн дээр Говорт аймгийн дарын сумын цэгмэдийн гончиг дүрмгийн хурдан хээр дааг нь одоо хэвээр байгаа. Зэр дааг бол одоо нилэн зэрэгэн болсон. Төвэмдийн алтан болог сумын дугуурчвийн гондрын хурдан хээр дааг ер нь одоо замаас гарч гээд хадуурчих гээд байгаа дааг байна та. За хүүгийнх нь одоо хүүгдүү хээр дааг бол одоо үзүүр хэдэн дааган дээр ороод ирсэн өшөж байгаа бол Баян өлгийн аймгийн улаан ус сумын явгал аймгийн алдарт яаж хожоо өргөний нурлаатын хурдан халдсан дааг одоо хойноос хүүхд нь хоёр талаар нь гуйцааруугаад үзүүрийн 5 гадуур руу оруулж ирлээ. Төвний ардал дээр Төв аймгийн Баян жиргалын сумын аймгийн алдарт яа цэвдэржийн дувааны хурдан бор халдсан даагыг Төв аймгийн Эрдэнэ сумын явгал Дорн аймгийн Матад сумын Ариад аймгийн алдарт яа Цолтыгийн Намсрын нуулын одоо уяслагийн даруулж байгаа. За зөвдлийнхаа ташаан талгаа хатгаа дээр цуулын амгатай сайхан бор халдсан дааг өнөөдрийн хөрсөнгөл наадмын хурдан дааганы хурлааны 6 дээр гараад ирсэн уршилж байгаа. За эргийн дав дээр бол одоо энэ Баян Өлгийн аймаг зохион байгуулагдж байгаа. Алтай тавхан бүгд 2019 засгийн газрын баруун бүсийн хурдан мөрдийн хурлааныг бас хамтран зохион байгуулж байгаа. Баян Өлгийн аймгийн мөрөнд спорт уяачдын холбооны дэргүй хожоо өргөний нурлаатын хурдан халдсан дааг. За Монгол улсын алдарт яаж Бачлууны өрөөлтийн хурдан бор дааг. Төвэнгийн алтан болог сумын аймгийн алдарт яа Дуурчгийн гандэргийн 2 хэв дааг нь хоёулаа гараад ирсэн. За гандэргийн гандэргийн хурдан шир халтар дааг нь одоо хүүхдүүдээр цаатаар нь уршлаад байгаа. За нэг одоо замаас гарч үзмэр болоод одоо эргээд замдаа ороод ирсэн байна. Монгол улсын алдарт яаж Бачлууны өрөөлтийн хурдан бор дааг одоо энэ дэлгэцний харагдаж байна. Өөрийнх нь одоо хонгон хатуу байгаа. За Төвэнгийн алтан болог сумын аймгийн алдарт яаж Батрынгийн матуугийн хөдөлж орлож байгаа. Дуурчгийн гандэргийн одоо хонгон 2 дааг нь хоёулаа мөрөн бүсийн хурдан мөрдийн хурлааны тархины одоо 5 дааг нь гараад ирсэн. За ер нь одоо хурдан байгаа мана аргагүй одоо явуу хийж байгаа дагнууд байна. За цаатлын хүүхэд рүү алтар дааг бол одоо хуулийн дагуу тавтан байр ухарж өргөдөг баг. За наатлын алтар даагийн хүүхэд нь одоо нэг л амтын одоо дууралдаад байгаа юм да. За чигээр нь явуулах юм бол өнөөдрийн наатанд өнгөний хоёр даагт ер нь одоо хоёрхан уралдаж мэдмээр юм одоо дааг байна. За цаашаа жоохон ханарчих гад бол одоо уулж өгөхгүй байгаа мэлгүй те. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хээр дааг бол одоо Говорт аймгийн дарын сумын яаж тэгмэдийн гончиг дүрмгийн хурдан хээр даага. За гончиг дүрм уяач бол одоо Говорт аймаг зохион байгуулагдсан засгийн газрын баруун мөсөн хурдан мөрдийн уралдаан засаг тахны хурд уралдаанд бол одоо хурдан хээр мөрөө хайр гэдэг болсон хүрээ зам данжиг наад нь хээр мөрөө төрүүл гэж байсан ийм одоо сайн уяач юм байгаа. За ингээд өнгөний зэр дааж өнөөдрийн наад нь ер нь одоо бас одоо гялтан жоога дааг чинь ээ аргагүй хурдан байгаа юм байна. За ингээд Говорт аймгийн булган сумын яаж сүмбэрдний хурдан бүрэн дааг өнөөдрийн бэрц ингээд наад нь төрүүлэн гэж төмөн улсныг байсгалаа. За гэвч одоо комиссийнхан бол одоо энэ Монгол дааганд дуралдаж бас одоо төрүүлсэн дааг гэдэг шалтгаанаар бүрэн дааны амжилтыг дооцсонгүй ингээд Говорт аймгийн дарын сумын цэгмэдийн гончиг дүрмгийн хурдан хээр дааг бол одоо энэ өдрийн бэрц ингээд наадмын эрдэнэ зугнасны мөрдийн хурдан төрөө өмнө тогтлоо. За Төв аймгийн алтан болог сумын дуурчгийн гандэргийн хан сүхийн хурдан хээр дааг хамгийн хүзүүн дуртал 5 барих бол 7 дөрөгдөх бол аавынх нь одоо хурдан хээр дааг хамгийн хүзүүн дөрөгдлээ. Төв аймгийн алтан болог сумын аймгийн алдарт яа дуурчгийн гандэргийн хурдан хээр дааг эрдэнэ дунаасанд бас одоо хайр гамссан байгаа. За Нурлаатын халдсан дааг айргийн 3 Монгол улсын алдарт яаж өрөөлтийн хурдан бол дааг айргийн 4 Төв аймгийн Баянжиргалын сумын Хуваны уралдан дааг айргийн 5 дурдлаа. За 6-ад бол одоо энэ Завхан аймгийн Сонгин сумын яаж Мөнхөртний хурдан бор дааг орж ирж байгааг үзэгч таахан харж байна. Баруун мөсний хурдан мөрдийн уралдааны эрлийн зүгнэсний мөрдийн уралдаан ийх одоо амжилттай захан зохион байгуулагдаж баринд орлоо. За 7-ад бол одоо энэ зэр дааг орж ирлээ. Монголын Марийн спорт уяачдын хэдрэнхэлэгч гончиг сүрэнгийн хээр даа байна. Дааг айргийн 5-аар төвхлээ. Яг унган дааг байгаамаа гэх баяртай байна. Сая эрлийн дундад бас миний үрээ төрүүллээ. Баяртай байна. Заг хотод орж байна. За. Тэгээ урд нь наадмын дурлж амжаагүй. Заг хотод орлоо. Тэ харигдлаа. Энэ Төв аймгийн Алтан Болог сумын яриач ган зөргийн ган сүхийн хээр дааг. Энэ сая өмнө энэ улсын бэхч баяр наадамд харуулчаад тэгээ хоёр дахь нэг давхар уягаар ярьж байгаа. Хоёр дахь уяа. Оо наадмын сайхан болж байна. Өнөөдөр бас даа гайрын дөрөөр дахиулсан даа баяртай байна. Энэ миний Наад Монгол улсын алдартай яаж баяр дөржийн хөрөнгөөс гарсан баяр дөржийн унган дааг байгаа. Одоо
энэ жил би аваад уйдаг юм аа. Ингээд метагаа эргэцсэн дээ очих маяжтай байна. Наад нь сайхан болж байна. За энэ хөрхөн үзэгч та бүхэнд Дөмний студийн уран бүтээлч хамт олон Монголын мөрөн спорт уяачдын холбооны санал санаасны дагуу засгийн газрын шийдвэрээр Баян Улгийн аймаг зохион байгуулагдсан Алтай Тавхан богд 2019 баруун бүсийн хурлын бүрдийн хурлтааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр дахин уулзалтаа баяртай үзэгчтэй. Ирийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын тэнхээтэй эрсэд зориулв.